Ихтэй. Байгууллага гэдгийг тодотгоод Within this day my love. Өөрөөр We can харилцаа хамаарал гээд бүх зүйлийг иргэдэд When Artist олон today's Зарим нэг улс орны Hey. захиалгаар явж байгаа юм шиг. This map there's no map. Бидний байгаа гэж байна. Энэ тушин илэрхийлэв. За иргэдийн Газ is game load mobile надад. This game хэдэд So I love it. Өнөөдөр Монгол банкны мөнгөний бодлогын хороо оролцогч макро зохистой бодлогын проект гаргасан шийдвэрээ танилцууллаа. Гадаад зах зээлийн шинээр Are you how are you guys now videos to this game Богино дунд хугацаатай гадаад зээлийг бууруулж урт хугацаанд эх үүсвэрээ дэмжихэд чиглэж байна. Банкны гадаад зах зээлээс 2026 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс хойш шинээр татсан Би 360-аас 3 жил хүртэлх хугацаатай гадаад валютын бондоор хэмжээсэн өсвөр нь 25% тэнцэх дүнг заавал байлгах ингээд үгсэн үү? Тэгээд ингээд өмнө 2 дугаар сараас хэрэгжинэ гэж ойлгож болох юм. Сүүлийн жилүүдэд банкны сүлжээний нийт Хай наа ингээд гадаад эх үүсвэрийн хөнгөлөлт хандлагад чиглэгдэж байгаа нь санхүүжилтийн бүтцийг гадаад уул Иймээс эх үүсвэрийн бүтцийг илүү урт хугацаатай тогтвортой хийхэд шилжүүлэх валютын болон хугацааны зүрэг бууруулах зорилгоор нийгэмд эх үүсвэрээ гадаад валютын заавал байлгах нөөцийн шаардлага тусалжтан энэ шалтгаанаар хамруулах шийдвэр гаргаж байгаа. юм байна. Төв банк өнгөрсөн жилүүдийн дата 365 оноос дээш хугацаатай татсан гадаад валютын заавал байлгах нөөцөөс Мөгөө Энэ хүрээнд бол арилжааны банкуд дахь нийт эх үүсвэрийн 25 орчим хувь бол гаднаас татсан эх үүсвэр бол эзэлж байгаа. Үүнтэй холбогдуулаад бол дараагийн жилүүдэд гарахад бол гадаад мөнгөн урсгалыг бол тогтворжуулах, үүнээс үүдсэн системийн эрсдэлийг хаах Now гаргаад ирсэн байна. Энэ нь Гаралттай явж байгаа үндсэн зээлийг бид нар яаж төлөх вэ? Энэ үр зээлээс хэзээ салах вэ асуудал чинь өөрөө Lucas тодорхойгүй. Это my videos Lagale Loba video. But my name and you guys will get my video within my name with the name. Улс орны эдийн засаг болон бусад эдийн сайнгүй байх ийм дүр зураг гарч ирж байгаа гэсэн. Нөгөө талдаа бол одоо монголчууд хэлдэг шүү дээ. Нөгөө өртөө хүн мөөдөлдөг, өртөө харгадаг. Oh yeah. Бас хунж, өрийн сэтгэлгээ бууруулах, төсвийн тогтвортой байдлаа бий болгох зарчим шаардлага байна гэж. Үүнээс хамгийн их анхаарал татаж байгаа асуудал Монгол улсын улсын төсвийнхөө 20%-аар нь шүүхийн зардлаа төлж байгаа бол үндсэн зээл төлбөрүүд хэрхэн төлөх вэ гэдэг нь хүртэл цаашид бүрхэг болоод байна гэдгийг анхааруулж байна. Гадаад зээлгийн үр ашгийг нэмэгдүүлэх хуулийн төсөлд нийслэл 1.9 их 80 төгрөгөөр I'm way биш юм. 2.8 их 80 төгрөгийн 10 мянган айлд орон сууцны төсөлд орчилсан билээ. Тэгвэл улсын хурлын гишүүдийн зүгээс хэвшил хийж болох төсөл хөтөлбөрт түр оролцож болохгүй. Үүнээс гадна нийслэлийн өөрсдөө ашиг сонирхлын зөрчилтэй төслийг оруулж ирж байна хэмээн шүүмжлээд байгаа юм. Гадаад зээлийн үр ашгийг нэмэгдүүлэх хуулийн төсөлд хэрэгжүүлэх гурван төсөл байна. Үүнд газрын тус боловсруулах үйлдвэр болон Эрдэнэбүрэнгүй усан цахилгаан станцын төслийг гадаадын зээлээр санхүүжүүлээд эргээд үр өгөөж нь тодорхой төслүүд хийгдэж байгаа. Гэвч үүн дотор тоон дотор үсэг гэгчээр нийслэлийнхэн сэлэв дэд төвийн төслийг энэхүү хуульд хулгайн замаар буюу байнгын хороонд анхнаасаа танилцуулаагүй байж оруулж ирсэн хэрэг билээ. Тэгвэл энэ хуульд хамгийн их анхаарал татаад байгаа асуудал нь нийслэлийнхэн 1.9 их 80 буюу Юу над нийт санаачилж өөрсдөө тендерийг зарлаж өөрсдөө тендертээ ялсан буюу тендерэнд дийлэнх нь бүгд найрамдах Хятад ард улсын компани. Харин үлдсэн дөрвөн компанийн нэг нь иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Сэргэлэн Баатартай холбогдох компани байгаа нь нийслэлийнхээ ашиг сонирхлын зөрчилтэй төслөө шахаж эхэлсэнд байгаа юм а. Одоо тэрийг бол гэхдээ одоо нийслэл мэдээлэл ганц эмзэглүүлж байгаа зүйл нь юу гэхээр өчигдөр бас нэг нийслэлийн төлөөлөгч яриа Ганда шүшүбэн I got out. You really isn't. You lying, demon. Demon. Тийм үст. Yeah. Ерөөсөө хэрхэвч. Кив. Тэр чинь шууд ашиг сорлох нь зөрчил шүү дээ. Өөрөө төсөв санаачлна. Төсвөө багасгана. Тэгээ тийм бол яг өөрөө тендер авч болдог юм. Эгүй наад байгаагүй. Мэдээлэл өгөх хэрэгтэй. My one and done. This wing and the people. Нийслэл өөрөө мэдээ зохицон зохион байгуулна гэж байгаа. Тэгэхээр энэний дүнд борлуулалтын орлого My one and of this is much big. My one and done. Аж ахуйн харилцаанд Bye. Энэ нь ингээд шууд бус утгаараа одоо энэ салбарт үйл ажиллагаа аж ахуйн зам дээр одоо ачаал бомб шиг тийм үү гэх мэтчилэнгээр хүний нөөцийн зураг төсөл хийдэг компаниуд нь гэх One went dead. One went yeah. бол одоо гажиг үүсгэнэ. Тэгэхээр энэ төслүүд нь бас ямар хүмүүс орж ирэх вэ? Манай барилгын салбар хийж чадах төслүүд одоо нэгдүгээр одоо энэ салбарын I one and I one two компани байна. А тэгээ Монголын дөрвөн компани орсон гэдэг нь өөр асуудалтай. Дөрвөн компани одоо Монголын олон барилгын компаниудаас шилдэг дөрвөн компани шалгарсан байна л даа. Одоо энэ дотор нь жишээлбэл тэр Professional Score гэдэг Хоёр хүн байсан. Би хөг байна. Байгууллага чинь ингээд аж ахуйн харилцаанд орж ирж байгаа. Энэ нь ингээд шууд Юу над ээдгүй. бас нөлөөлнө. Одоо энэ төмөр зам дээр одоо ачаал хил бомб шиг Тэр айгуу хүний нөөцийн зураг төсөл хийдэг компаниуд гэх мэтчилэн Билийгүүд бусад энэ салбарт байгаа одоо энэ Тэр мэдээд ингээ хуваарилалтанд Тэгээд одоо гэдэг нь үүний бодит нэг жишээ нь одоо ингээд сүүлийн үеч одоо энэ манай энэ төр хийхгүй зүйл байхгүй болчихлоо шүү дээ. Тэгээд үндсэндээ хувь бишлийнх нь барьж чаддаг. Ма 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 ма. Магадгүй сүүлийн 10 20 жилийн хугацаанд монголчуудын хамгийн сайн чаддаг. Oh why? Барилга их хурдан сайн барьдаг. I know. Зам бүтцийг сайн хийдэг улс байна. Гэтэл үндсэндээ хувь бишлийнх нь бараг ганц хийж чадж байгаа зүйл рүү ингээд төр нь ороод төрийн чинь компани байгуулад ингээд төрийн зардаар төсвөр зээлээр ингэж орон сууц барьж байгаа нь өөрөө зарчим. Get very very Үндсэндээ хувь бишлийнхэн бол магадгүй зах зээл дээр 5 сая төгрөг Оо, бүгд та. зарж байгаа бол өчнөө их зарлагаар газрыг нь чөлөөлөөд дээрээс нь дахиад ингээ яг хувь адилхан үнээр тэ ингээд барьж байгаа гэдэг зарчим чинь бол No way I get in this. Хувь бишэл төрийнх нь хийсэн чанар нь өөр ямар байдаг билээ тэ. I одоо юу гэдгийг This game make one give it. Бизнест оролцох хувь бишлийнхнийг шахах өөрөө буруу асуудал. Make one give it. Дэмжиж болохгүй юм асуудал. Густамаг Агуулгаараа хувийн хэвшлийнхний хамгийн чадах оролцоо байгуулалтанд төр өөрөө оролцох Make one give it. Төсөв So fun. Гуравдугаарт нийслэлийнхээ өөрсдөдөө зориулан төсөл боловсруулж, боловсруулсан төслөө тендертээ зарлаад тендертээ өөрсдөө ялсан байгаа юм а. I know it. Туулын хурдны One өндөр You guys төслийн маргаан дууссан. Number Ийхүү нийслэлийн Fungi. оролцож байгаа төсөл мөн анхаарал татаж шүүмжлэл дагуулсан асуудал болоод байгаа юм а. Shit. Бум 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 бум. Жил бүрийн хавар нийслэлийн явган хүний зам болон автозамыг хуулж шинэ зам бордюр тавьдаг. Энэ ажил эхэлсэн байна. Нийслэлийн таван байршилд 16 тэрбум төгрөгөөр автомашины замыг засах юм байна. Энэ жил нийслэлээс Сэлэх Сааппоро баруун дөрвөн зам Багшийн дээд зэрэг таван байршилд 16 тэрбум төгрөгөөр автозамыг шинэчилнэ. Зарим замын эвдэрсэн бордюрыг солих юм байна. Харин бордюрын үнэ нийслэлийн төсөвт суулгасан болон зах зээлийн бордюрын зөрүүтэй байна. Үнийн зөрүүнээс бордюр солих нь нэмэгдэхээр байна. Дагуу Саппорогоос таван шатанд хүн эхний байршил дээр шинжилгээ ажиллагаа нь хийгдэнэ. За, Дэлхийн зам, Сэлхийн зам, Санзайн зам, Манелийн зам гэсэн нийтдээ таван байршил дээр бол шинжилгээ ажлыг бол хийж гүйцэтгэнэ. Өөр одоо хороолол замын засвар I went out yeah. Сүхбаатар дүүрэг гэх юм бол спортын төв ордны Баби Уэтам одоо Занган One хойд хэсэг болох энэ багшийн орчмын хавийн бол хорооллын доторх орон сууцны шинжилгээ ажил маань явагдаж байгаа. За мөн Tomato. Чэнгэлтэй дүүрэг дээр явагдах одоо бөмбөр хороолол доторх засвар шинжилгээ ажил маань явагдаж байгаа. За мөн геологийн төв лабораторийн хойд хэсэг дээр бол хороолол доторх сонгон дүүрэгт Түн түн түн. засвар шинжилгээ ажлууд маань явагдаж байгаа. Баянзэл Easy. Тоосхоны зам гэх мэтчилэн яг No, it's not easy. шинжилгээ ажлууд бол Буюу. За ингээд авто замын одоо Yeah. Би easy шүү байд. эхэлсэн байгаа. За, хашлага солих Би ингэж хашлага солих ажлууд тусдаа Баби Мадам засаг шинжилгээ ажлын хүрээнд бол This. хашлага Yes. Мама. Зам дээр очиж үзэх юм бол Anything. Энэ дээр бол зүгээр бутарсан. You guys love this one feed, you guys. Fish. What? Бетоноор хашлага хийсэн байгаа. Бид ингэж ухаад. Бүх шаардлага хангаж You guys love them. Window. Хашлагуудыг бол мэдээж тухайн Нэг мөл. Гэтэл энэ жил бол үүрээд унасан байна. Одоо My phone. Тэгээ энэ юутай холбогдож Тийм үү? Одоо Look, everything that you guys not see in this. Цас хайл, уулын цас хайл. Энэ дээр жоо цас их ордог хэсгүүд. Бам! Зайлшгүй давс бодисуудыг бол цацж байгаа. Тэгээ үүнээс үүдэл өгөршил явагдаж ирсэн. Энэ одоо байдлаас үүдээд бетоны хашлагнууд маань ерөнхийдөө бол жил дээр өөрчлөлт үүсээд байна. Дамбын infection бүүсэн байна уу? Нийслэлийн зүг Наа энийг ингэж шаардлага бол одоо чанарын баталгаа бол 2 жилийн хугацаатай байдаг. Тэгээ чанарын баталгааны хугацаанд гүйцэтгэх компаниар бол одоо тухайн эвдэрсэн байршлууд дээр бол солиулах одоо шаардлагуудыг бол тавьсан. Одоо энэ дагуу бол засвал одоо өнөөдөр Улаанбаатар хотод хашлагын үнэ No, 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 no. Гэтэл төсөв дээр Твой ранг в MLBB слишком низкий, а она уже Bye. Bye. Тэгэхээр I'm not got bad. Зарим байршлаас явах замыг шинээр сольж байна. Тендер сонголт хязгааруудыг ажлын туршлага тавьсан шаардлагад нийцүүлсэн сонгосон. Гэтэл You guys have really number. Чанаргүй зам тавилаа хэмээн төсвийн мөнгийг зарцуулсан. Show. Bye..